болон Далхаузи их сургуулийн эдийн засгийн хамтарсан хөтөлбөрт суралцаж буй оюутан Баярмаа байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж Канада улсын Халифакс хотоос мэндчилж байна. Хамтарсан хөтөлбөрт суралцаж байгаа нь надад маш их боломж, туршлага олгож байгаа гэж боддог. Энэхүү хөтөлбөр нь зөвхөн надад мэдлэг олгоод зогсохгүй, олон улсын хүмүүс болон соёлтой танилцаж, хамт суралцсанаар миний харилцааны чадвар, бие даах чадвар болон цаашлаад ирээдүйн карьерт маань үнэтэй хувь нэмэр оруулж байгаа. Ийм үнэ цэнтэй боломжийг олгосон санхүү эдийн засгийн сургуульдаа чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлмээр байна. Та бүхний зохион байгуулж буй олон улсын соёлын арга хэмжээнд нь өндөр амжилт хүсье. Баярлалаа. Сайн байцгаана уу, намайг Бүртэ гэдэг. Би санхүү эдийн засгийн сургуулиас BPP их сургуульд шилжиж суралцж байгаа оюутан байна. Манай сургуулийн болохоор 2+2 хөтөлбөр байдаг. Эхний 2 жилээ Монголдоо суралцахдаа бид нар IELTS-ийн шалгалт өгч, мөн эсэгийн эхний түвшний шалгалтууд амжилттай дааснаар BPP их сургуульд 2 жил үргэлжлүүлэн суралцах боломжтой байдаг байгаа. Та бүхэнд сургуулаа товчхон танилцуулж хариулъя. За, сургуулиа танилцуулахын хажуугаар төгссөнийхөө дараа яах вэ гэдэг асуултанд хариулъя. Төгссөнийхөө дараа бид нар хагас жилийн дотор дүнгээ явуулаад дүйцүүлээд санхүү эдийн засгийн дипломтой Английн BPP сургуулийн дипломтой төгсөх боломжтой байдаг байгаа. Ийнхүү өөрийгөө олон улсын түвшинд хөгжүүлэхийг хүсэж байвал энэхүү хөтөлбөрийг сонгох нь хамгийн зөв алхмын нэг гэдэгт итгэлтэй байна.